За. Хоёр хүн ороод ирлээ шүү. За жах 18 он болжээ. За 65 он болоод ирчээ. За өнөөдөр түүхэн өдөр үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуусны 114 жилийн он баярын мэндийг нийт одоо хямар фэжийг дагдаг, за хямрыг дэмждэг болон нийт монголчуудаа түүхэн өдрийн одоо баярын мэндийг хүргье. За тэгээ манайхан өнөөдөр бол одоо бүх нийтийн амралтын өдөр. За тусгаар тогтнолоо сэргээ мандуул зарлаж тусгаар Монгол улс юм аа гэдгийг одоо зарлан тунгалсан энэ түүхэн өдрөлтөө. За тэг өнөөдөр бол одоо Улс аймгийн алдар султай хүчит 128 бүхэн чансан өндөр одоо 128 хүн барилдаан болно. За барилдаанд бол одоо бүрэн төгс авраг, за ингээ сайхан Батмагна Хорхон баяр гэдэг одоо сайхан шилжүүлсэн сайхан арслангууд одоо барилдахаар байна лээ. За миний хувьд бол одоо бүхийн таамаг бол бас байна. Тэгээд одоо энэ сайхан залуу арслангууд сайхан гарч ирээ сайхан барилдах байхаа. За доогуураас ер нь бол одоо начингуудаа сайхан барилдах ийм одоо начингууд бас зөндөө байна лээ. Малгайч нь олсон шүү. Чат зургийг чинь явуулъя гэж. Нөгөө тэгэр яханд тусаа баярлалаа. Бор малгайгаа хайгаад одоо өчигдөр одоо пост мос оруулаа ингээд тавьсан. Тэгээ бор малгайгаа одоо хайж байгаамаа. Энэ одоо сайхан тэ хямар шингэсэн миний одоо бараг л одоо түүх ярихаар л одоо юм малгай байгаа. Тэгээ малгайгаа алдсан. Тэгээд энэ малгайг бол яг хөтэ нэг сайхан малгай хийдэг ах маань одоо ингээд сайхан бэлгэлсэн. Тэгээ малгайгаа алдчихлаа гэ. Тэгээд ингээд сайхан малгай залаа одоо бэлгэлсэн. Тэгээд бор малгайгаа бол одоо бас хайж байгаа. Тэгээд энэ ямар тэмдэгтэй энэ сайхан ямартай малгайг маань одоо улсууд бол хайжлаа барьчлаа л гэдэг. Хайсан байсан тийм зүйл байхгүй шүү. Зүгээр машин дотор байсан ингээд машин яг уу түгжээгөө ингээд онгорхой байх үед л одоо малгайг маань ингээд аваа ивсэн байна лээ. Хэдэн цагаас вэ гэж. За 13 цагаас одоо өчтөхийн барилдаан эхэлнэ. За өнгөрсөн жилийн ерөнхийлөгчийн сумын барилдаанд одоо мэдж байгаа ах манайхан тий. Булган аймгийн одоо амаргүй хамар сайхан начин одоо төрүүлж ерөнхийлөгчийн сумыг авсан штэ. Тэгээ бас сайхан барилдсан. Олон сайхан саачуудыг хайж ерөнхийлөгчийн сумыг авч байлаа. За тэгээд энэ жилийн барилдаан бол сайхан болно. Ер нь чансан өндөр ингээд 128 бүхэн барилдаан болдог. За тэгээд энэ барилдаанаа сайхан үзнэ. За тэгээд ер нь бол энэ өдөр одоо сайхан бахархал ийм л өдөр. Тэгээд үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуусны 104 жилийн он баярын мэндийг сүүлд орж ирж байгаа энэ улсуудаа бас одоо дахин хүргье. Хэдэн цагаас вэ гэж. За бүхэл бол одоо 13 цагаас 1 цагаас одоо барилдах юм аа. За тэгээд яг энэ лайвыг бол ингээ сайхан энэ түүхтэй сайхан өдөр минь төргий те фэжийнхээ найзуудад минь төргий гээл энэ лайвыг ингээ хийж байгаа шүү те. Сөрөг юм бол уншихгүй. Энэ одоо сайхан ийм түүхтэй нэг ийм сайхан өдөр бол ийм уур уцаар байхгүй. Хэрүүл урул байхгүй нэг ингээ сайхан явчмаар байгаа тий. Тэгэхээр энэ сөрөг юмнуудыг бол одоо харж уншихгүй. Тэгээ сайхан минь төрөгж байгаа тий. Сайхныг хүсэж байгаа усуудынхаа комент сэтгэлийг уншаад явчих да. Амар мэндүү кулдоо гэж. За манай элбэг ороод ирсэн байна. Амар мэндэ. Амар мэнд байна уу? Ажил үүсэн тавлаг тухтай сайхан байна уу? Сайхан үлж байна уу?
Хэдэн цагаас баярлалаа өгөө гэж байна. За 13 цагаас одоо өгч түүхийн барилдаан эхэлнэ. Хэмэр алхаан бол баярын мэндэ гэж байна. За баярлалаа. Баярын мэнд хүргье. 2024 онд Батмагна төрүүлсэн. Батмагна байлуу. За андуурсан байх шүү. Тэгээд энэ ах гэртээ гой сэмчгэр байд юм байна л гэж. За мэдээж одоо тэглгүй байгаа тий. Энэ байгаа сайхан орчиндоо бид одоо нэг тий Монгол гэрт амьдарчлаа. Ядруу зүдрүү ингээ амьдарч гин гэд навсаагаад суухыг бол бас боддгоо маа. Би ч ер нь сайхан нэг унжгаа машина тий амьдарж байгаа гэр орноо нэг сайхан цэвэрхэн тий ингээд бас эдлээ тэрглээ явчихъя гэж тийг ингэж бодож явдсан шүү дээ. Тэгээд үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээ манд дуусны өдрийн баярын мэндийг хүргье гэж. За өөрт чинь бас баярын мэндийг хүргье. За ингээд нэг жаахан комент харъя да. Тэгээ манайхан сайхан байна. Сайхан байгаагаараа арх битгий уугараа. Нөгөө бурхны гүшиг уухгүй байна гэдэг ч бас хэцүү юм бэлээ. Тааруулж уuna гэдэг чи бас хэцүү юм билээ. Гэтэ арх бол ер нь их явдалтай гэдэг шиг. Тэгээд арх уухгүй байхгүй тий. Одоо юу гэж арх уух вэ тийм ээ? Арх уухгүй шүү гэж. За баярлалаа. Уухгүй. Арх марх уухгүй шүү дээ тий. Архиа босонд баярлалаа гэж байна. За арх марх уухгүй. Одоо тэрийг бол одоо зөв ам бардам хэлье. Батмагна чинь нэрэ 24 онд төрүүлсэн тийм ээ. Тэрний урд жил амар сайхан. За энэ хоёрын байрыг сүлээ хэлсэн юм байна. За манай амаргүй амар сайхан чи одоо энэ жилийн одоо бас ерөнхийлөгчийн сумын барилдаанд бас л гараад ирхийг үгүйсэхгүй штэ. Бас л одоо бас задгайхан сайхан барилдсан штэ. Дунгуулдаа явчих штэ ер нь. Баярын мэндэ гэж байна. Баярын мэндэ хаа гэж. За баярын мэнд хүргэж байгаа та нартаа бүгдэнд нь сайхан баярын мэнд хүргэе. Бүгдөө сайхан баярлаараа тийм ээ. Үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээ манд дуусны 114 жилийн сайхан ой тохиож байна. Тэгээд одоо арх ууснаас болж малгайгаа алгуулгаж байгаа штэ л гэж. За малгайгаа бол одоо хаяад гэсэн юм байхгүй штэ. Тэг ингээд нэг машин дотор байсан ингээд алгуулчлаа. За авсан үнэн одоо сайхан авцраад өгчөөрөө гэд. Одоо ингээд гуугаал постмост оруулаад ингээд явж байгаа штэ тий. За ингээд одоо энэ нөхдүүдийг бол эхнээс нь блоклоод явчихё. Тий. Одоо тусгаар тогтнолоо сэргээ манд тусны 114 жилд одоо хамгийн анхны блоклуулсан та боллоо шүү тий. Тий. Сөрөг юм бичиж байгаа тийм ээ. За өглөөний мэндэ юу байна хаа гэж байна. Тайван сайхан байна. За тэгээд манайхан сайхан өнөөдөр бүгчүүд ч одоо сайхан бөхөө үзээд шансан өндөр 128 бүхэн барилдаанаа үзээд ингээ сайхан одоо баярлдаг да. Энэ жил хин гэдэг ямар султай бүх төрүүлнэ гэж бодож байна л гэж. За бүхий таавар бол таашгүй. Ер нь бол одоо тэгэл аль одоо бэлтгэл сайтай, аль форумтай байгаа, аль одоо өнгөтэй тий, аль одоо хэмэртэй зулбуутай байгаа л тэгэл төрүүлэл гараад ирэндээ. Бүхийг бол одоо таашгүй юм. Гэхдээ таавар дэвшүүлж байгаа бүхчүүд бол бас байна. Ер нь дээшээ барилдаад ер нь одоо ерөнхийлөгчийн сумыг авчихлоо гэсэн бүхчүүд бол байна. Одоо дотроо сайхан харж сайхан бүхчүүд бол байгаа штэ. Гэхдээ би бол нэг онцолж одоо тэр бүхийг дэмждэг гэдгээсээ илүү энэ сайхан барилдаж байгаа энэ сайхан бүхчүүдийг ер нь сайхан л одоо барилдааны ингэж үзэж тий ингэж одоо явдаг юм аа. Тий тухайн үед хүүхэд байхад бол би одоо Монгол улсын одоо
гард фонцгийн одоо Сүхбат гэдэг одоо хүнийг бол одоо хүүхэд байхдаа одоо үзэж дэмжиж ингэж л явж илаа да. Тэгээ одооны сайхан барилж байгаа сайхан залуучууд бол өөрөө сайхан дөө тэгээд хин бэлтгэлтэй хин форумтай хин одоо өнгөтэй хямартай байгаа нь л тэгээд сайхан төрүүлэн дээ. Сайн уу хямар мэн гэж сайн байна уу? За бүгдэнд нь сайхан одоо тусгаар тогтнолоо сэргээ мандуулсан 114 жилийн баярын мэндийг дахин хүргье. За Монгол улс үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуулсны 114 жилийн баярын мэндийг хүргье гэж. За баярлалаа. Эрдэнэгийн гандан балжир гэдэг хүндээ маш их баярлалаа. Баярын мэнд хүргье. Тэр бормолгоо яриад байх юм. Наад хүмүүсийн малгай чинь яачаад байгаа юм бэ гэж. Яагачгүй шүү дээ тий. Ахмаа энэ малгай гэдэг ахмаа бэлгэлсэн. Тэгээ миний бором малгай гэдэг бол бас хэмартай тийм ээ. Хэмар гэсэн дэмдэгтэйг ингээд надтай бас олон одоо уул хангаад гарч алхаж би нэрээ тэрийг өмсөд одоо энэ төрийн наадмын энэ одоо бас тоотой бүхийн тоонд нороод торгон зодогны бас синжиг атгаад одоо бас ингээд барилдах одоо гарч барилдаж өмсөж тийм ээ. Энэ олон одоо алхаа хийхэд одоо тэр малгаатайгаа бас ингэж явж исэн. Үнэхээр одоо миний хувьд бол үнэхээр одоо бас хайртай малгай маань байгаамаа. Хэн төрүүлэх болоо таамаг хэлээч бороо гэж байна. За энэ жилийн одоо барилдаанд бол за тэгэл одоо шинэхэн арслан одоо Батмагна арслангаа бол мэдээж харж байна. За тэгээд Инксаруул гэдэг одоо начин гэл хараад байна да. Одоо Инксаруул одоо начин бол бас их сайхан боромтой, их сайхан одоо задгаа сайхан барилдаж их хямартал яваад байгаа да. Инксаруул начин бол би бас харж байна. Нилээн дэшээ гарч ирээд барилдаад бараг л одоо ерөнхийлөгчийн сумыг авчих хэмжээний бүх байгаа гэж одоо Инксаруул начин гэл одоо бас жаахан харж байна да. Тэ гутлын суглаа яасан байх чинь. Гутлын суглаа болсон байсан. Нөгөө дүү гутлаа аваа явсан. Тэгээд тэр хүн амтай ахаар улсан юм шиг байна лээ. Тэгээд суглаагаа болчоо зогсооч игээд ингээд болсон шүү тий. Тэгээд хүн амтанд одоо зарагдахаар улсан юм шиг байна лээ. Тэр малгай өөр хүнд байдгүй ч өөр хүнд байхгүй шүү дээ. Тийм малгай өөр хүнд одоо хаач байхгүй тий. Монголд байхгүй шүү. Тэр бор малгай бол тий. Ганцхан одоо хямар надад байсан. Өөр одоо хүнд байх боломж байхгүй. Ерөөсөө байхгүй. Сая нэг хүн олсон малгайг чи олсон зураг мөргийг явуулах гэж шиг байна. Тэгээд олсон бол нэрээ үнэн дээр ингээд сайхан авчраад өгчүүл одоо том одоо тий. Боён болоо шүү. Тий малгайгаа бол маш удаан одоо бас ингээ хайж гин одоо бараг одоо сар гарan болчлоо штэ тийм ээ. Хүний хөлстэй малгай шүү дээ. Авсан хүн нь өгсөн үлзийтэй дөөл гэж байна. Тэгэлгүй байх уу тий. Одоо тухайн үндэл одоо энэ миний өмсөж байгаа энэ малгай бол тухайн үндэл одоо энэ хэмэр юм энэ одоо шингээж явдаг шүү дээ. Тэгээд миний энэ малгайг одоо өөр хүн аваад бол хүний хөлстэй малгай тэгээд доошоо харсан сав тийм ээ. Монголчууд хүний малгайг бол авахд өмсгөд цээрэлдэг штэ. Тийм учраас тэр хүнд бол одоо авсан барьсан тэр хүнд бол ямар ч хэрэг байхгүй. Яг го магадгүй одоо хэмрийн энэ нэр бор малгай нь байна штэ. За энийг авчи ингээд бэлгшгээд авцсан байж болно. Гэтэ тэр бол танд бол хэмэр авчихгүй. Харин одоо энэ хүний хөлстэй малгай ийм одоо байдаг учраас тэр бол хэрэг байхгүй. Тэгээд ингээ буцаагаад өгсөн дээр шүү. Инксаруул даваа очир Эрдэнэ хүүгийн мөнгө чаргал гээд начингууд дээгүр барилдаж магадгүй шүү гэж байна. Магадгүй. Ер нь сайхан одоо яг энэ нэрнүүд байж штэ тий. Даваа очир начин бол одоо маш сайн байгаа. За инксаруул начин байгаа. За мөнгө чаргал начин бол бас сайхан байгаа. Тэгээ энэ начингууд бол ерөөсөө дээшээ гарч ирж барилдах боломжтой начингууд бол зөндөө байгаа шүү. Барилдаж эхлэж байгаа найз яг тийм малгай авсан байсан. За тэгвэл тэр минийхтэй тэмдэг мэмдгийг аваад ингээд одоо
өмссөн байж магадгүй шүү. Одоо минийх бол одоо энэ тэмдэг ингээд цоолсон яг энэ дээр одоо тэр цооронхоо юу нь бол одоо тэмдэгний нүх юунууд нь байж байгаа бах. Тэгээ одоо тэмдэг мэмдгийг аваад одоо тэр авсан улсууд одоо өмссөн байж магадгүй. Тэгээ тийм байгаа бол авчраад өгөөрэй. Тэр ялангуяа одоо энэ барилддаг ноцолдог энэ барилдахыг сонирхож байгаа ийм залуучууд бол хүний малгай өмсөөд энэ амжилт гаргаад энэ сайхан бүхий замнууд явна гэж байхгүй шүү. Хүний малгай бол хүний л малгай шүү. Хүний өлстэй малгай бол ямар ч тийм өөдтэй тийм зүйл авчрахгүй шүү. Харин сайхан малгай хийлэгдэг газраар ийм сайхан одоо шинэ малгай хийлгээд те ингээд одоо өмсөөд өөрийнхөө сахиус махиусыг одоо эндээсээ сайхан зүүгээд ингээд сайхан малгайгаа өөрөө яг энэ юугаас нь ингэж хямралундагаа өөрийнхөө малгайг яг өөртөө шингээх хэрэгтэй байхгүй да. Түүнээс одоо миний тэр бор малгайг аваад тэмдгийг авч хаяад одоо өмссөн одоо байх юм бол үнэхээр одоо тэр аз юмдоо тэр зүйл чинь бол ирэхгүй штэ. Байхгүй эн чинь хүний хөлстэй малгай гэдэг бол маш одоо бузар зүйл гэж монголчууд сэрэлдэг шүү. Тийм одоо бор малгай бол ер нь байхгүй өмсдөг хүн бол байхгүй шүү. Үнэхээр би тэрийг ам бардам хэлье. Тийм бор малгай яг миний шиг тийм одоо зураг хөргөн дээр байгаа шиг тийм бор малгай явж ивэл тэр бол миний малгай байгаамаа гэж хэлье. Тэгэхээр тэр авсан одоо дүү мүү байх юм бол одоо энэ малгай хийдэг хүн амьтантай холбоод өгч болно. Тий. Сайхан малгай залгай хийдэг хүн амьтантай холбоо тийм ээ. Ингээд өгч бас болно штэ. Хүний малгай бол хүний малгай. Тэгээд тэр тэмдэг мэмдгийг аваад ингээд бас өмссөн байж магадгүй. Тэгээд нөгөө тэмдэг мэмдэг байхгүй чинь нэг бор малгай адилхан малгай байж магадгүй. Улсууд анзаарахгүй ч магадгүй. За энэ дээр бол одоо тэмдэгний тэр зоргоо моркоо байж байгаа штэ. Тэгэхээр бол би одоо тийм бор малгайтай хүн бол ер нь байхгүй дээ. Ер нь тийм бор малгай бол байхгүй. Минийхээс өөр байхгүй. Малгайны өнгө нь өөр байсан гинөө. За өөр өнгөтэй байж болно. Яг л одоо миний тэр нэг ийм товгор одоо тэр бор малгай бол амжшгүй шүү дээ. Одоо энэ юу ийм одоо наашигаа ийм товгор ингээ гараад ирсэн. За тэгээд ийм би одоо дахиад энэ зураг хөргийг одоо ингээ оруулнаа. За миний өндөр мөндрийг асууж байгаа улсууд их байгаад ах шиг байна. За тэгэл одоо таарсан харсан улсууд тэгэл харж байгаа байлгүй дээ. Тэгээд би бол одоо нэг жижигтэй орохгүй, за өндөрдөө орохгүй. Тэгэл ингээл одоо дундаж өндөр гэх юм уу та. За тийм л байгаа да. Хэмэр гэсэн тэмдэгтэйгээ залаатайгаа байсан өнгө нь өөр гинөө. За өнгө нь өөр бол одоо биш хөө. Тийм өнгө нь өөр малгай бол одоо бас тийм малгай одоо биш дээ. Яг л одоо тэр бор малгай байгаа шүү дээ. Одоо тэгээд миний тэр бор малгайг бол одоо мэдэхгүй байхгүй шүү дээ. Тэгээд одоо байнга л өмсч байгаа шүү дээ. Тэгээд за энэ нэг ийм одоо золбин нөхдүүдийг бол блоклоо явсан дээр хөө. Энэ нэг ийм хачин юм битсэн тийм ээ. Ийм нөхдүүдийг бол блоклоо явчих 138 хүн байгаа юм байна. За ийм одоо нөхдүүдийг бол ер нь бүгдийг блоклоно. Энэ хэрэг байхгүй. Дандаа ийм одоо хуурамч хаягтай ийм нөхдүүд бол хэрэг байхгүй. Ер нь блоклол явна. За дахиад блоклуулах хүн байвал ороод ир. Ингээ сайхан блоклоод явна. Одоо бол өнөөдөр бол энэ сайхан өдөр бол нэг хэрүүл урал хийгээл ингээл хэрэлдэл уралцаад ахыг бүсэхгүй байна. Өөр тийм тэмдэг байдаг юм уу хаа? Өөр тийм тэмдэг байгаа шүү дээ. Ямар гэсэн тийм тэмдэг байгаа шүү. Тэрийг хийлгсэн зүйл биш шүү. Одоо энэ нүүдэлчин фестивал дээр очиход яг тийм тэмдэгтэй юм малгаанууд зардаг игч надад тийм тэмдэг өгсөн юм аа. Минь дүү одоо хямар гэдэг энэ одоо юм тэмдэг байгаамаа. Ингээд тэр игч бол тийм тэмдэг одоо тэмдэгтэй малгаанууд зарж ирсэн шүү. Тэгэхээр тийм хямар гэсэн тэмдэг бол байгаа шүү. Байгаа. Тийм тэмдэг бол байгаа шүү. Малгайг нь энд тарсан бол хямарлуу зургийг нь явуулаарай гэж. За тэгээрээ манайхаа зургийг нь сайхан явуулаарай. Тэгээд за яг хуу малгайгаа ингээд сурж байгаа. Бор малгайгаа олчих юм бол ингээд бас одоо баярсан талгасан илэрхийлээ тийм ээ. Ингээд одоо тэр
авсан хүнд нь тийм ээ. Үндэ одоо ийм сайхан жанжин малгай өмсөөд ингээд үндэ энэ сайхан жанжин малгайгаар бас гангарахыг хүсдэг бол ийм одоо жанжин малгай хийдэг сайхан хев мэв үнэхээр гайхалтай хийдэг ийм хүн амтантай ингээд холбоод өгч болно шүү. Тий. Блокийг блок 90 сүгнүүдийг чинь. За блок хийгээ явж гин тий. Тэгээд исэн болсон юм бичээл ингээл одоо тий. Ингэж байгаа нөхдүүдийг бол шууд блоклчноо. Хай бүх үзэх юм уу очиж гэж байна. За бөхөө сайхан зурагтаараа үзчихнаа тий. За цагаан сарын бүхийг бол одоо ялчгүй одоо бүхөө өргөнд очиж үзнэ. Цагаан сарын барилдааныг бол би ёстой амлаа. Би нодлон бас бүхөө өргөнд очиж үзсэн. Инжлийн одоо цагаан сарын бүхийг бол би яг бүхөө өргөнд сууж байгаа сайхан үзнэ. Сайхан яг одоо энэ малгай залгаатгаа ингээд орно. Дийл хувцас өмсөд цагаан сарын бүхөө бол бүхөө өргөнд үзнэ. За тэгээд лайк зүрхээр давлгаалаад намайг дэмжиж байгаа та нартай маш их баярлалаа. За тэгээд яг одоо энэ өмсөж байгаа энэ малгаан дээр маань нэг сайхан одоо бас гарын дүү сайтай юм одоо сайхан уралдаг ийм одоо дүү маань бас хувь чатаар орж иж холбогдоод тиймэрхээ та малгайгаа алдсан байна. За ингээд тэмдэггүй малгай танд одоо жаахан бас ингээд тэгээд сулгай харагддаг юм байна. Яг тэмдэгтэй гэж харсааргаад ингээд бас ингээд асчжээ. Тийм учраас дүү нь одоо нэг ийм сайхан тэмдэг хийж өгөө. Яг өөрөө ингэж гараараа урлаад ингээд сайхан тэмдэг хийж өгөө гэсэн. Оны дараа одоо ингээд ахаа хийж өгж болох уу? Оны дараа би танд хийгээд өгөө гэж хэлсэн. Тэгээ болноо аханд тэгээд өөрийнхөө те завч хөлөөгөөр ингээд болноо л гэсэн. Тэгээд одоо нэг сайхан тэмдэг хийж өгнө гэсэн. Хямар гэсэн одоо яг тэр бор малгайныхаа одоо тэмдэг мэмдгийг зург хөргөний явуулсан. Яг одоо тэгээд ийм одоо сайхан тэмдэг хийж өгөө гэд нэг дүү маань бас холбогдсон шүү. Сайхан одоо энэ намаагч одоо ингээд дэмждэг юм уусууд их сайхан байх юм а. Тэгээд ер нь одоо нөгөө тэмдэгтэй бор малгайгаа өмсөөр байгаа. За ингээд нэг жаахан сулгай байж тахаа нөгөө хямар тэмдэгээ хийж чааштай. Гоё штэ гэд. Тэгээ малгайгаа алдчихсан одоо ингээд одоо тэмдэг мэмдэг байхгүй болчлоо гэдгсэн чинь. Дүү маань одоо тэгээд нэг ийм сайхан тэмдэг хийж өгөө ахаа тэгээ. Гээд одоо бас ингээд хэлсэн байгаа шүү. Тэгээ оны дараа мараа одоо нэг лайв май хийхдээ одоо сайхан тэмдэгтэй болцсон ингээ хийж байна. За тэгээ бор малгайгаа одоо олчих юм бол за тэгэл сайхан болчих гээд байна да. За тэгээд одоо үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо Сергей маань дуусны 114 жилийн баярын мэндийг дахин хүргье. Тэгээд хэмартай монголчуудчтэй бид нар бол тийм ээ. Хэмартай монголчууд за тэгээд ингээд энэ лайв ангисгээд өндөрлөе доо. Тэгээд одоо бүхийнхээ барилдааны сайхан үзцгаагаад ингээ гэр орондоо сайхан хоолундаа сайхан хийж идээд ингээд одоо сайхан баярлах баха. Тэгээ өнөөдөр бол амралтын өдөр учраас ингээд сайхан баярлах бах. За тэгээд одоо тухгүй одоо 2025 он маань үлрэн одоо 2026 он маань одоо хаачлан ирэх гэж байна. Тэгээд 2026 онд бас амжилт төтөл дүүрэн геймер дундаа нь одоо үргэлж одоо босоо өдөө мандсан тийм ээ. Хэн нэгэндээ одоо сайхан зүйл хэлсэн нутаг орноо одоо сайхан шүтэж биширсэн энэ сайхан Монголд бас нэг эзэн эдгээ мэдэрсэн ийм сайхан одоо жилүүд байх болтугай л гэж одоо хэлээ да. Тэгээд тэгэл одоо шинэ он гарлаа. Дараа нь ингээл сайхан манай Монголын ёс уламжлалын маань цагаан сард ингээл сайхан болно шүү дээ тий. За тэгээд дараагийн одоо сумын заа маань барилдаанд бол одоо гарах сонирхол байна. Гарнаа, ер нь гарнаа. Тэгээд нэг очиж бүртгүүлээд нэг юм сумын заа маань барилдаанд миний хувьд бол унах тавх нь хамаагүй сайхан сумын зааныхаа барилдаанд энэ хэмэрсэн гэсэн бүхий өргөндөө сайхан гараад нэг юм сайхан гараад авъягээ хийгээд ингээд сайхан барилднаа гэсэн бодол бай шүү тий.
За тэгээд эцэст нь хэлэхэд бол одоо хэмэр алхаа маань хэвээрээ байгаа шүү. Үргэлжлэе шүү. Алхаа бол хизээч зогсохгүй. Тий. Алхаа бол би хэлээд байгаа шүү. Миний одоо хэмэр алхаа, миний одоо энэ өв соёлоо дээлж байгаа, миний энэ уул ус нутаг ангагаа шүтэж байгаа энэ зүйл бол хэмэр алхаа инквол хизээ дуусна тэр үед л надтай хамт дууснаа л гэж. Тий. Тэгэл түүх бол үлдэхгүй л үү. Түүхэд тэгэл дурсаал одоо үлдсэн үлдэж амьдрах нэгэн тэгэл дурсаал үлдэх байлгүй. Тий. Би бол одоо дуусан дурслал энэ хэмэр алхаа, энэ өв соёл, энэ уул ус нутаг ангагаа одоо үр зүрхэн дотроо үргэлж одоо дээлж, үргэлж одоо омогшиж явна гэдгийг одоо хэлье. Энэ бол ерөөсөө зогсохгүй. Ийм байгаамаа. Тий. За тэгээд энэ хүрээд өнөөдрийнхээ лайвыг өндөрлөө. Тэгээд эрүүлийн хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Тэгээ өчигдөр би одоо нэг пост оруулалт тавьсан. Ерөнчингон Чонымын одоо хүн байхын учир гэж. Хүн байхын учир бол ерөөсөө тэр Чонымгон одоо хэлснээр ийм л одоо байж ич одоо хүн юм аа гэж. Би бол хүн байгаа юм байна л гэдгээ одоо тэр шүлэгнээс тэр агуу хүний шүлэгнээс одоо ойлгосон доо. Би бол бас нэг хүн шиг тий хүн шиг явж байгаа юм байна гэдэг. Хүн байхаа учир бол ерөөсөө энэ юм аа гэдгийг тэр агуу хүний шүлэгнээс одоо бас ойлгосон доо тий. Намайг бол одоо зүгээр энэ шүүмжилдэг улсууд бол юу ч хийсэн шүүмжлэнэ. Энэ бол ойлгомжтой. Энэ шүүмжлээд цөөхөн идэлтэй. Цөөхөн идэм юм улсууд юу ч хийсэн шүүмжлэнэ. Энэ бол одоо гарцаагүй үнэн. Тий. Энд эднэрт одоо тааруулж таалагдаж явна гэж би байхгүй. Мэдээж одоо дэмждэг улсуудынхаа урам зориг тийм ээ энэ өөрийнхөө хүсэл зорилгоор явж байгаа. А шүүмжилж байгаа улсууд бол юу ч хийсэн шүүмжлэнэ. Намайг одоо сайн явсан шүүмжлэнэ, муу явсан шүүмжлэнэ. Тий одоо нөгөө бавууган тавсрангын хэлээр одоо намайг одоо яаж сайлсан, яаж нулимсан, яаж дэвсэлсэн надаа наалтахаас өнгөрсөө гэдэг шиг өнгөрсөн. Одоо нэг юм түүх байдаг штэ. Нэг нөхөр илжиг хөтлөөд унаад эхнэрээ дагуулад явжээ. Тэгсэн чинь улсууд тий марчаагүй новш эхнэрээ илжигэн дээрээ суулахгүй өөрөө одоо амар хялбарыг бодоод илжгээ унаад ингэ явж байна. Эхнэрээ одоо явган дагуулад явж байна. Ингээ шүүмжлээд байсан. Тэгэхээр навраг за энэ улсуудын шүүмжлээс айгаад за тэгвэл эхнэрээ мордуулчих. Би өөрөө одоо илжгээ хөтлөөд явчих гэдэг. Ингээ хөтлөө явсан чинь улсууд дахиад юу гэсэн бэ? Дахиад шүүмжилсэн. Марчаагүй новш эхнэрдээ базуулсан, эхнэрээ толгой дээр гаргацсан. Ийм одоо арчаагүй новш мавш гэд. Ингээд юмсан. Тэгэхээр за тэгвэл болий. Тэгвэл хоёлоо одоо сундлаад ингээ явчих гээд. Эхнэрийн хараар элжигэн дээрээ мордсон чинь дахиад шүүмжилсэн. Яаж шүүмжилсэн гэхээр амтан тамлсан мó новш. Хаста заяагүй мó новш. Энэ өстой амтан тамлаад хаста нэг ийм одоо ингээл баах юм аа дахиад шүүмжилсэн. Тэгээ тэр хүнд бол ерөөс ямар ч гарцгүй болсон. Тэр хүн шиг одоо намайг бол одоо яасан ч шүүмжлэн, алхсан шүүмжлэн, эдсэн ч шүүмжлэн, тэ эрүүл саруул байсан ч шүүмжлэн. Ерөөсөө бүгд одоо энэ шүүмжилдэг нөхдүүд бол шүүмжлэнэ. Энэ бол зогсохгүй. Энийг би мэдж байгаа. А гагцгүй үнэн бол би шантрахгүй. А ингээ явна. Маш ихээр дэмжиж байгаа улсууд маань орж ирж байгаа учраас тий энэ улсуудынхаа дэмжлэгээр одоо нөгөө ёстой нөгөө юу гэдэг вүлээ. Замын нохоо хуцчил байдгийн жингэр одоо жингийн суваа явж ил байдгийн гэдэг шиг тэгэл явна штэ тий. Да ийм л байгаа. Тэгэхээр бол энэ нийгэмд бол одоо шүүмжлэхдэггүй явна гэдэг бол байхгүй асуудлаа. Ялангуяа энэ фэйсбુક сошиал орчин дээр явж за ингээд одоо бас дагагчтай тий олон хүний одоо бас хараанд өртөж явж байгаа хүний хувьд бол шүүмжлэхгүй байна гэж бол байхгүй тий. Тэгэхээр энийг бол одоо гарцаагүй сайн ойлгож байна тий. Гэхдээ энэ бол зүгээр л одоо ганцхан над дээр тохиолж байгаа хэмэр алхаад дээр тохиолж байгаа зүйл биш. Хүн болгон дээр одоо орж ирдэг, хүн болгон дээр явж идэг ийм л одоо зүйлүүд. Тэгэхээр энэ бол одоо ердөө ямар ч асуудал алга. За ийм байна. За тэгээд одоо үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо Сергей Ман дуусны 114 жилийн он баярын мэндийг нийт одоо хэмэр пэйжийг одоо дагдаг, хэмэрийг дэмждэг, хэмэрийг одоо бас зөв талаас нь харж явдаг.
энэ пэйжийнхээ найзууд болон нийт монголчуудаа одоо баярын мэнд хүргье гэж. За ингээд сайхан баярлаарай. За ингээд баяртай манайхаа. Эргээд одоо дараагийн лайваар уулзъя. Тэгээд сайн сайхныг хүсье. Ямар дэдийг хүсье. За тэгээд буруу малгайг маань одоо харсан үзсэн олсон авсан хүн байх юм бол ингээд хэмэр алхаад авцаад өгөөрэй гэж хэлье. За тэгээ баярлалаа. Сайхан баярлаарай.